хүмүүстэй бол ярьцлага гэсэн байна. Бичлэгийг Happy 24 клуб зориулан бичлээ. Энэ бичлэгт бол зөвхөн BitClub клубын гишүүд бол оролцож байгаа. Энэ ярилцлагын явцад бол хүмүүс өмнө ярилцсан асуултуудаа асуух болно. Ямар байдал одоо BitClub байна, ойрын ирээдүйд BitClub ямар өөрчлөлт явах уу гэдэг талаар асуун, ямар нэгэн чухал үйл явдал явах гэж байгааг бол бид мэдэрч байна. Сүүлийн 2-7 хоногт бол BitClub-т бол маш их олон асуудал цугларсан байгаа. Тэгээд энэ асуудлуудыг тайлбарлахын тулд та хариулж өгнө. За эхэлцгээ тийм байна. Бид бол 2000 петахешийн төлбөр төлсөн байгаа. Одоо бол 500 петахешийг бол өгсөн байгаа. Бид бол нэгдүгээр байранд орохын тулд маш их тоног төхөөрөмж худалдаж авч байгаа. Худалдаж авсан тоног төхөөрөмжүүд бол нэлээд ихийг авсан байгаа. Юуны өмнө бол одоо төлбөрөө төлсөн эрдсэн тоног төхөөрөмжөө суйрлуулах шаардлагатай байна. Миний хувьд бол одоо хин нэг буруутгах ч юм уу зөвтгөх талаар бол хурууга зааж чишлэх шаардлагагүй. Хамгийн гол асуудал бол энэ вебинарт оролцож байгаа оролцогчдын хамгийн гол чухал зүйл бол одоо яг энэ хамтран ажиллах програмд идэвхтэй ажиллах нь байх гэж бодож байна. Миний хувьд бол одоо 20 жил сүлжээний бизнесээр ажиллаж байгаа. Би одоо Blockchain Info гэдэг сайтыг бол та бүгд мэдж байгаа хаа. Тэндээс яаж мэдээлэл авах уу, ямар графикийг олох уу, BitClub-ыг яаж олох уу, манай BitClub төрөвчийг яаж олох уу, 155 гэсэн дугаартай төрөвч байгаа. Тэгээд та яг тийшээ ороод үзэх юм бол 146 сая 750 мянган долларын биткойн байна үнэтэй. Миний туршлагаар бол одоо хамгийн шилдэг лидерүүд бол 600 хүн байгаа. Миний одоо тэдгээр хүмүүсийн данс болон миний дансанд одоо хэдэн төгрөг байдаг юм бэ гэдгийг харах тийм боломж байдгүй. Банкны ямар нэгэн данс руу үзэж орох боломж байдгүй шүү дээ. Компани зүгээс хэлэхэд бол бусад компаниуд бол өөрсдийнхөө дансыг ингэж ил тод үзүүлэх тийм зүйл байдгүй. Тэр 155 дугаартай төрөвч бол олон төрөвчийн нэг нь. Бид бол энэ төрөвчийг бол ингээд суллаад авч болно. Гэхдээ биднээс бол тэгдэггүй. Ягаад гэвэл хүссэн болгон тэр данс руу орж хараад одоо санаа зовхоргүй үзэж болно. Бид бол одоо хүчтэй багтаага сурвалжлагч, программистууд, тийм ээ, копиратор гэдэг айгүй олон хүмүүстэй бол баг болж ажиллаж байна. Маш их олон хүмүүстэй бол баг болж ажиллаж байна. За үүний үр дүнд бол та удаахан шинэ вебсайт, шинэ материалуудыг үзэж болно. Орчуулга нь бол их маш сайхан орчуулсан байгаа. Энэ бол шинэ одоо вебсайт гэж хэлэхэд арай болохгүй гэдэг. Бүх зүйл яг хөө шинжлэгдэж та нарт харагдах болно. Миний бодож байгаагаар одоо манай шинэ багт нэг 3-4 сар шаардлагатай. Тэрний дараа бол тоног төхөөрөмж суйрлуулах ч юм уу, хүндрэл бэрхшээлүүд байхгүй болно. Бүх зүйл хурдан жиг тийм тогтвортой явах болно. Тун утгагүй бүх зүйл шинжлэгдэнэ. Би бол санаа зовхгүйгоо. Бидэнд бол мөнгөний тал дээр ямар ч асуудал байхгүй. Мөнгө бол бэрхшээл биш. Хэрвээ бидэнд одоо маргааш нэг 2 сая доллар төлбөр төлгөөл биднээс тэрийг чөлөөтэй төлчихнэ. Бидэнд бол маш их мөнгө байна. Асуудлын гол мөнгөндөө биш байна. Мөнгө бол асуудалгүй. Бидэнд бол сайн байна. Бид бол дансанд байгаа мөнгө төлбөрүүдийг төлж байгаа. Шаардлагатай төлбөрүүдийг бол төлж байгаа.
Би санаа зовхгүй байна. Миний оронд та нар өөрсдөө тавиад үзэх юм бол та нар ч гэсэн яг ингэж ийм байдалтай байх бах. Ихэнх хүмүүс одоо майнингаас олборлж байгаа орлого багасж байна гэж асууж байгаа. Хэрвээ ингэж 1000 хоног үргэлжлэх юм бол хүмүүс өөрсдөө оруулсан мөнгийг алдах юм шүү. Та бүгдийн хин нэг нь Bitfury-тэй 55 сая долларын хөрөнгө оруулсан бол бид бол энэ 55 сая долларыг 9 сард төлсөн. Гэтэл тэг болсон байх хэвээр өдөд Bitfury-тэй ажилласан бол Bitfury-д шууд төлбөр төлсөн бол 0 болсон байх нь. Дэлхийд дээр олборлох төхөөрөмж 30 хоногийн дараанаас ингээд ажиллаж өвдөг тийм олборлолтын төхөөрөмж байдгүй. Bitmain биднээс одоо төлбөр төлсний дараа ч гэсэн 30 хоногийн дараа төхөөрөмжөө аавна. Бас суйрлуулах хугацаа хэрэгтэй. Ямар ч 30 хоногийн дараа эхэлдэг. Өмнө бид 14 хоногийн дотор төхөөрөмжөө авдаг байсан бол сүүлийн үед бол хүлээгдэх хугацаа нь маш ихссэн. Тоног төхөөрөмж бол одоо уртцсан байгаа. Та ямар одоо бодолтой байх вэ? Та өнөөдөр төлбөрөө төлсний дараа 30 хоногийн дараа ч юм уу 60 хоногийн дараа тоног төхөөрөмж чи ирвэл та ийм хүмүүстэй хамтарч ажиллах уу? Гэтэл хүмүүс бол маш их хүлээж जैन 30 хоног хүлээж чадахгүй нэгэд ингэж ярьдаг. Гэвч бид одоо яг энэ байдалтай өөрчилж чадахгүй те. Урд нь бол 30-оос одоо 60 хоног хүлээж जैन. Сүүлийн саруудад бол энэ асуудал байхгүй болох байхаа. Яагаад гэдгийг нь бол би хэлэхгүй одоо бол хэлэх шаардлагагүй байгаа. Бидэнтэй шинэ хүмүүс ингээд хамтарч ажиллахад бол тоног төхөөрөмжөө суйрлуулсны дараа орлого олгох нь те. За та ингээд 55 сая долларыг өөрөө Bitfury-тэй 9 сард өнгөрсөн 9 сард хөрөнгө оруулсан бол таны хөрөнгө оруулалт 0 байна. Орлого чинь 0 байх нь шүү дээ. Мэдээж л те. Би энийг өөр компанитай бас ажиллачнаа гэдэг ингэж ярьж болно. Хэрв та ямар нэгэн компани яг биднээс шиг ийм санал тавьчаад танд биднээс илүү орлого амлаж ивэл тэд бол маш их ич хидтэй айсвал худлаа ярьж байгаа гэсэн үг. Миний бодож байгаагаар бол бүгд худлаа ярьж байгаа тийм хүмүүс. Өмнө ирсэн хүмүүс ч юм уу энэ бизнест орсон хүмүүс хаагдсан байдаг. Бидний хувьд бол 4 жилийн дотор бол ямар ч юм асуудал байхгүй. Цаашдаа 2, 4, 10, 20 жилийн дараа биднээс ингээд үргэлжлэн бид бол зөв авч явна. Олборлолт бол ингээд багассан, тийм багассан байгаа. За бид 3 жилийн өмнө бол олборлолт ингээд айгүй бага байна гэж хүмүүс бас ярьдаг байсан. 2 жил хагас 3 жилийн өмнө шүү дээ. Хүмүүс бол эн чинь за та хэдэн жил болж энэ хөрөнгө оруулаад жил хагас юм наа. За би бол та юу авсныг бол мэдэхгүй байна. Хөрөнгө оруулаад хэдийгээ авсныг сайн мэдэхгүй байна. Тэгтэл аимшигтай тий аймаар их орлогосон байгаа. Та яг McDonald's ч юм уу, Subway, кафе төв ч юм уу ийм уламжлалт бизнестэй харьцуулаад үзэхгүй юу? Facebook дээр ч гэсэн та нарын одоо жишээ нь бидэнтэй харьцдаг Индонезийн нэг хамтрагч байгаа. Тэр $50,000 хэвлийн компанид хийсэн 7 жилийн өмнө бизнес нь бол ажиллаж исэн. Юу ч буцааж аваагүй 0.
буцааж авсан мөнгө байхгүй. Зарим хүмүүс бол Азийн таравал 5 жилийн дараа оруулсан хөрөнгөө буцааж авна гэж боддог. Харин энд тэр одоо муу пирамид ч юм уу, энэ бол өстой айгүй муу төлдөг, баг авдаг, орлого байхгүй ч гэдэг юм уу, пирамид гэдэг ингээд та яг андуурч байна, төөрөлдөж байна. Тийм буруу юмтай зүрлээд байна. Бид бол ингээд үнэхээр сайн байхыг орж байна. 2 жилийн өмнө та хөрөнгө оруулчаад 2 жилийн дараа реинвест хийсэн хүмүүс бол маш их дойлтой болсон. Эхлээд бол 1 дойлтой байсан. Мөнгө авцсан. Одоо дойл нь бол хэд дахин дойл нэгссэн байгаа. За би өнөөдөр юу гэдэг $2 авч जैन. Иймэрхүү байх юм бол одоо би мөнгөө буцааж авахгүй юм байна гэж бодож та алдаж гин гэсэн үг. 3.5 жилийн өмнө хүмүүс бол $3,500 хөрөнгө оруулчаад бас яг 1 сарын дараа ингэж хараад яваад гисэн. 2 жилийн дараа буцаж орж ирж өөрийнхөө дансыг хараад үгүй энэ яасан сони энэ миний мөнгө мөн үү, би энэ мөнгийг авч болох уу гэд ингэж асууж байсан. Гайхаж байсан. Тэдний дансанд бол маш их мөнгө олцсон байсан. Тэд бол энэ бол байж болшгүй гэж бодож байсан. Өөрсдөө бол ямар ч хүнийг урайгүй, бүртгээгүй те. Хүмүүс бол ингээд бодохдоо буруу бодоод байдаг. За жишээ нь өнөөдөр би яг хэдэн төгрөг одоо буцааж авч जैन тэрийгэ үржүүлж болохгүй 1000 хоногтой. Энэ бол ингээд тогтмол байнга өсдөг тийм орлого байгаа. Дахин хөрөнгө оруулалтаас бол бүр улам их гисэн. Тэгж орлого өсөхийн хажуугаар бид бас өөрсдөө хамт өсөлтөнд орж байгаа. BitClub 4 жилийн өмнө орсон үнэлэгч пул авсан хүмүүс, бизнес байгуулаагүй, бүтэц байгуулаагүй хүмүүс бол мүлт сайтангууд болсон. Ойлгох шаардлагагүй, тооцоогоо харахад бол маш их мөнгө байгаа. Тухайн үед бол энийг бага мөнгө байна гэж харж исэн. Гэтэл яг өнөөдрийн цагаас харахад бол энэ маш зөв хөрөнгө оруулалт те. Хүмүүс бол үнийг ойлгодгүй. Би бол сайн ойлгодог. За ихэнх хүмүүс бол мэдээлэл аваад танаас энэ хамаарахгүй гэдгийг бол мэдсэн. Холбоорлох төхөөрөмжөөс хамааралтай. За нарийн юмд орохгүйгээр тоног төхөөрөмжийн асуудлыг яаж шийдэх вэ? Бидэнд бол одоо 450 петахэшийн хүчин чадал бол суйрлагдаагүй байгаа. Хэрвээ танд 65 мегаваттын хүчин чадал тавих талбай байвал 450 петахэш бол 5 сая хүний одоо хотын тогийг хангах тийм хүчин чадал байгаа. Бид бол хэд хэдэн хувилбаруудыг авч үзэж байна. Бидэнд 3 хувилбар байсан. Энэ бол бас 3 хувилбар бол тохирохгүй байгаа. Энэ асуудлаар би бол өөрөө яг хариуцаж ажилддаг боловч тань тарин энэ хүчин чадлыг тавих талбай байвал тантай ярилцаж болно. Бидэнд бол төхөөрөмж одоо байгаад байдаг. Талбай хэрэгтэй байгаа. Энэ асуудлыг бид шийдчихлээр цаашаа явнаа. Бидэнд бол тоног төхөөрөмж байж байна. Монтанад одоо бүх төхөөрөмж ирсэн. Талбай байхгүй. Хууль зүйн асуудлаар нь ярилцж байна. Бид одоо цаашаа явах уу? Энэ бол маш их мөнгөний асуудал байгаа. Нөгөө хүмүүс яаж харьцах уу гэдэг өдөрт $50,000 асуудал байгаа. Энэ бол бидэнд өдөр болгон төлж байгаа $50,000. Нөгөө нэг хэсэг төхөөрөмж нь бол Yoshoтой хамааралтай 1000 петахэш байгаа. Тавигдсан байх ёстой. Гэтэл биднээс одоо Yoshigоос бол нөхөн төлбөр авч байна. Тавигдаагүй учраас
нэг асуудлыг шийдэхэд нөгөө асуудал босоод ирдэг. Энэ асуудлыг бид шийдэж байгаа. Би өөрөө 50 байхыг бодож байна. Надад нэг бодол байна. Яагаад гэвэл биднийг 50 байлгах нь нөгөө гэрээ хийсэн хүмүүст бол хямдхан тусаж байгаа. Яагаад гэвэл бид төлбөр төлөх үед бол биткойн маш өндөр байсан. Одоо та нар хэд байгааг мэдж байгаа. Тийм учраас тэдгээр хүмүүст биднүүсийг 50 байлгаад иймэрхүү байдалтай байдлах нь тэдэнд бол хямдхан тусаж байгаа юм л да. Бидний захиалгыг бол нийлүүлсэн. Би тэгтээ 50 байхыг оролж байгаа. Бид бол 4 жил энд ажилласан шүү дээ. Гэтэл өдөр болгон иймэрхүү асуудал тавьдаг бол хүмүүс байдаг л энэ бол хэвийн асуудал болсон байна. Ихэнх хүмүүс миний бодож байгаагаар бол би бусад топ лидерүүд байдаг бидэнтэй хамтарч ажилласан анхнаасаа л ажиллаж исэн. Бидэнд бол маш их мөнгө байна. Зарцуулахад одоо хангалттай хүрэлцгээр мөнгө байгаа. Би бол ажиллахгүй ингээд байгаад байх тулна. Гэтэл ингээд иймэрхүү уулзалт вебинар хийгээд байж байна. Би хүмүүстэй бол мэргэжлийн хүмүүстэй байнга ажиллаж байна. Та жишээ нь асуулт бичдэг. Хэр хурдан хугацаанд хариулт өгөх вэ гэд. Миний хувьд бол өдөр болгон хүмүүс тусалдаг. Энэ ямар шалтгаанаас ингэж тусалдаг вэ гэхээр яагаад ингэж хүмүүс олуула хамрагдарсаа гэж бодж ивэл манай компани бол бусад компаниуд бол ил тунгалаг олон хүмүүс бол сайтангууд болоосоо гэж үзэж байна. Бусад компани төвхтэй харьцуулбал зүйрлөшгүй л дээ. Миний зорилго бол 25 сая доллар олох зорилго байсан. Энэ мөнгө бол надад хангалттай. Тэрний дараа би санаа зовхгүй мөнгөний талаар гэж бодож байсан. 3-4 жилийн дараа би одоо юу бодож байгааг бол 100-аад хүн одоо 5 саяас их доллар хөлсөн. Эхний топ 20 хүн бол маш их асар их мөнгө олсон байдаг биднээсээ ажилласнараа. Энэ хүмүүс одоо хүртэл бидэнтэй BitClub дээр ажиллаж байна. Яагаад эднээс одоо ажиллаад байна гэхээр эднээс нь бол мөнгө хэрэггүй ш. Бусад хүмүүс их мөнгөтэй болоосоо гэд ажиллаж байна. Та энийг бол зүгээр харьцуулж жигэнж бодох хэрэгтэй. Хин нэг нь одоо энэ BitClub нэгснээр бидэнд мөнгө хэрэгтэй гэж бодж байвал та андуурч байна гэсэн үг. Та одоо шинэ кабинетийн талаар ярьсан, тийм материалын талаар ярьлаа, бүтцийн одоо мэдээллүүд их оруулна гэж ярьлаа. Энэ талаар бол бүх юм шинэ болно, сайн болно. Хизээ үлээ. За вебсайт, шинэ сайт ч юм уу, шинэ видео баг бэлэн болцсон, орчуулагдсан байгаа, хийгдсэн байгаа. Дэмжих баг бол шинэ панел хийсэн байна. 2-дугаар хувилбарыг хийсэн, кабинетийн 2-дугаар хувилбарыг хийсэн. 1-дугаар хувилбар, 2-дугаар хувилбарын одоо холимогч гэдэг юм те. Тэгтээ туудахгүй 2-дугаар хувилбар руугаа орно. Таны бик офис дээр бол маш олон мэдээллүүд байна. Энд юу ах вэ гэхээр за бид бол Skype уулзалт хийсэн. Энэ боловсруулж байгаа хүмүүстэй бас хамтрагч нартайгаа ярьсан. Их айтайхан байлгахын тулд байх болно. Таны бинар одоо бүтцэд бол таны цол хэрэг ямар хүн байдгийг, хүмүүс нь ямар цолтой хэмжээнд хідүү гэдэг ингээд байх нь те. Ер нь бол маш их мэдээлэл байна л да. Бүх шаардлагатай мэдээллийг та авах болно. За маш их гайхамшигтай байна. Бидний хэрэгтэй зүйл байна. За энэ видеог бол Happy 24 нийгэмлэгт зориулж орчуулж байгаа. За Нидерландаас хүмүүстэй холбогдъё.
Раас танд одоо талархаж байна. Бид BitCloud их хайртай. Тэгээд болж байгаа үйл явц бидний хүснээр бас болохгүй юмнууд гарч байна. Цаг их авж байна те. За бид юунд гол нь анхаарах вэ гэхлээр орлого дээр анхаарах хэрэгтэй. Зөвхөн олборлтын орлого биш, баг бүтцийн орлогонд их анхаарах хэрэгтэй байна. Дараагийн удаа бид Исландд хизээ очих вэ? 5 сард байх уу? Үгүй ээ, энэ бол 5 сард байхгүй. Yoshi бол Японоос ирэх ёстой. Японд бол Yoshид бол цаг хугацаа хэрэгтэй байгаа. Бас Африк, Оросоос ирэх хүмүүс бол виза авах ч юм уу цаг хугацаа хэрэгтэй учраас биднээс яг тодорхой цагийг бол одоохондоо бол хэлэх боломжгүй байгаа. Хамгийн сүүлд Yoshитой ярихад бол яг хизээвэ гэдэг тодорхой өдрийг аваагүй байгаа. За ерөнхийдөө бол 9 сард 6 өдөр байгаа. Хэд хэдэн группийг 300 хүнээр ингээд групплэн ойролцоогоор 1200 ч юм уу 1500 хүн байна. Тэгээд бүгдийг группт хуваагаад та тодорхой нэг өдрийг аваад манай ферм дээр очиод үзэж болно. За би одоогоор бол Yoshигоос тодорхой өдөр хүлээж байна. Бид бол Yoshиг бол энэ үйл ажиллагааг явуулах боломжгүй. Yoshi бол тэнд байх шаардлагатай. Yoshигоос мэдээлэл авангууд би лидерүүдэд хэлчихнэ. Та бүгд тэндээс хэд өдрийг сонгож аваад тодорхой хүмүүстэйгээ очиод групп болж хуваагдаад очиод үзэх боломжтой. За би бол Дубайд бол их мундаг үйл ажиллагаа явуулсан, гайхамшигтай үйл ажиллагаа явуулсан BitCloud. Ийм үйл ажиллагаа дахиж явагдааг байгаа. Энэ бол манай бизнест бол маш чухал үйл ажиллагаа. Ийм үйл ажиллагаа одоо Дубайд усан шиг хизээ болох вэ? Бид үүн дээр ажиллаж байгаа 12 сард болох. Тэгтээ Дубайд биш. Үйл ажиллагаа мэдээж болох ёстой. Би бас зохион байгуулагчдаас мэдээллийг авах ёстой байгаа. Үйл ажиллагааг зохион байгуулагчтай хэд хэдэн одоо зохион байгуулалттай ажиллаж байгаа. Япон солонгосын багууд бол энэ үйл ажиллагаан дээр хамтарч ажиллахаар зохион байгуулалтын дээр ажиллаж байгаа. Үнэхээр том хүчтэй үйл ажиллагаа явуулна. Өнгөрсөн жил Япон солонгосууд 6000 хүнтэй үйл ажиллагаа явуулсан. 6000 хүнтэй үйл ажиллагаа явуулсан. Японууд бол 350 хүнтэй үйл ажиллагаа явуулсан. Бүх хүмүүс нь мастер билдер байсан. Бүх гишүүд оролцоогүй, зөвхөн 350 мастер билдерүүд оролцсон байгаа. За ингээд энэ улсууд бол том үйл ажиллагаа явуулах бах. Солонгос, Японд явуулахгүй бах. Нэг 10,000 хүн оролцох байхаа. Энэ видео Happy 24 нэглэгт зориулж орчуулж байна. Швейцараас хамтрагчид холбоглоо. За сайн байцгаана уу нөхдөө, наагур чи юу болж байна? За бид Швейцарт байна. Бид бол их баг бүтцэд анхаарсан тийм идэвхтэй гишүүд байна. Бид бол компани тийм тунгалаг танаас ч гэсэн илэн далангүй байдлыг бол хардаг. Үйл ажиллагаа нэлээд том үйл ажиллагаа явуулсан биднээс саяхан. Танд баярлалаа. За миний хувьд бол хэдэн үг хэлмээр байна. Бид Стокгольм үйл ажиллагаа явуулсан, өөр хотуудад явуулнаа. Хамгийн гол анхаарал хандуулах зүйл бол хамтрагчдын баг бүтцийн үйл ажиллагаанд бол маш их анхаарах хэрэгтэй. Олборлтон зөвхөн анхааруул та 2-3 биткойн ч юм уу олно 1000 хоногтой. Харин баг бүтц үүсгэхээр анхаарах юм бол баг бүтцээ орлого ашигтай болох юм бол өдөр болгон орох биткойн ч юм уу биткойн кен урамшууллыг та алдахгүй.
Хүмүүс бол 1-2 биткойн олборчж байна 1000 хоногтой. Хэрв өөр бизнесийг харах юм бол Расын хэлдгээр та ямар нэгэн бүтээгдэхүүн зарж яах гэсэн үг вэ? Бүтээгдэхүүн зараад орлого өгдөг. BitClub-ийн бүтээгдэхүүн бол жинхэнэ бүтээгдэхүүн байгаа. Та баг бүтцээр ажиллах юм бол баг бүтцээсээ маш их урамшуул болно. Тэм учраас баг бүтц үүсэх тал дээр маш их анхаарах хэрэгтэй байна. Яг баг бүтц ч юм уу сүлжээн дээр анхаарах юм бол та нэг олборлолтон дээр бол нэгийг олно. Сард $10,000 орлоо гэхэд та талын зарцуулчаад талын нь хадгалж байна. 3 хоногийн дараа та баг бүтц дээр ажиллахад 20 биткойн олно. 2 биткойн олборлолтоос 20 биткойныг та баг бүтцийн ажиллагаан дээр анхаараагүйс болоод алдаж байна гэсэн үг л дээ. BitClub-ийн бүтээгдэхүүнийг бол яг бүтээгдэхүүн гэж ойлгох хэрэгтэй. Энэ бүтээгдэхүүнийг бол хүмүүс авах юм байна. Ердийн сүлжээний компаниуд дээр болохоор цул зэрэгэ хадгалах ямар нэгэн хэмжээ байх ёстой. Та нэг удаа бүтээгдэхүүн аваад тэрийг мартчих хэрэгтэй. Тэгээд баг бүтц дээр ажиллах тал дээр анхаарах хэрэгтэй. Энийг 4 жилийн өмнө манай найз хэлж байсан. Би тэр үед тэнэг байсан учраас энэ боломжийг алдсан байна. Тийм учраас би одоо 1 секунд алдахгүй ажиллах болно. 1 секунд алдахгүйгээр баг бүтц үүсгэх дээр ажиллах хэрэгтэй. Бид бол олборлолтоос биткойн өгнө гэдэг дээр бол анхаарна. Гэвч бид бол энэ баг бүтцийн ажил дээр маш их сайн анхаарах хэрэгтэй. Түрмэн дээр биднээс Аз дээр бол үйл ажиллагаа сайн явуулж байгаа. 4-7 хоногийн өмнө нэг хамтрагч бүртгэгдсэн бидэнд цуг ажиллаж байгаа. Тэгсэн тэр хүн маань одоо Венесуэлд 400 хүний үйл ажиллагаа явуулж байна. Тийм учраас баг бүтцийн орлого урамшуул болохоос анхаарал тавих нь байна. Будапешт, Копенгаген эднээс биднээс бол үйл ажиллагаа явуулах болно. Лас Вегас, Лос Анжелест очино л доо. Энэ бол маш агуу боломж байна. Рас бол одоо энэ бизнесийг хөдөлгөд бүгдийг хийнэ гэдэгт итгэж байгаа. Бид бол их том компани, бүхэл бүтэн үйлдвэрлэл байгаа. BitClub бол үйлдвэрлэлийн компани гэж ойлгох хэрэгтэй. Хэрвээ би алдаагүй бол одоо нэг 50,000 машин байгаа, олборлолтын машин байгаа. Өшөө дахиад 1500 петахеш өсгөлөөр 50,000 майнерын тухай яригдах болно. Энийг бол хаа нэгэн газар байрлуулах шаардлагатай болох нь. Түүнийг ажилуулах цахилгаан нь 5 сая хүний. Энэ бол 500 петахештай холбоотой шүү. 500 петахеш. Энэ төгөөрөмжийг зөвхөн суурлуулахаас гадна талбай хэрэгтэй байх нь байна те. Энийг суурлуул 1-2 сар хэрэгтэй. Бид энийг хийсний дараа л пужингаар сарлуу нисэж байгаа юм шиг юм болно. За. Энэ бол хэлж байгаа 100% үнэн. Маш олон хүмүүс бол боломж алдсаныгаа 4 жилийн өмнөх боломж алдсандаа харамсдаг. Энэ хугацаанд бол маш их биткойн олборлох боломжтой байсан. 3500 үнэлэгчийн пул авсан хүмүүс 18 биткойнтой байж гэн өнөөдөр. За зарим нэг хүмүүс бол BitClub дээр 7,000 биткойн то болсон байгаа. Хин нэг нь 1000 ч юм уу 1000 эфириумтай болсон GPU дээр ажилласан. Энэ бол толгоонд багтахааргүй
айхтар их мөнгө байна те. Энэ хүмүүс бол энэ BitClub-тай хамт бизнес хийснээрээ ийм их орлого олсон, мөнгөтэй болсон байгаа. Та 2-3 жилийн өмнө BitClub-тай хамтарч ажилласан хүмүүсээс сэтгэл ханамжгүй нэг ч юм болохгүй бах. Тэг нэг ч юм болохгүй. Бүгд сэтгэл ханамжтай байгаа. Бусад компанитай та одоо харьцуулаад үзэх юм бол манай ээж бол Amerikэд удаан байна. Удаан ажиллаж байгаа. Тэнд бол бүтээгдэхүүнээ авах хэрэгтэй. Бүтээгдэхүүнээ авсан бол хин нэгийг бүртгэхгүй ч юм уу ажиллахгүй та орлого олох боломжгүй. Энд бол биднээс мөнгө хэвлэх машин та ажиллаж байна гэсэн. Та одоо энэ хэвлэлийн машин их бага болж гэнэ гэж бодож байна уу? Тайвшраараа та маш их мөнгө олж байгаа. Маш их мөнгө хэвлэж байгаа. Надад асуулт байна л да. Яагаад ингэж BitClub төрөнг оруулах хэрэгтэй вэ? Миний кабинетад одоо 2 жил ажилласан кабинет байна л да. Биткойны 30% олборлцсон. Гэтэл биткойн олборлоход хөрөнгө оруулахаас биткойн баг худалдаад авсан дэр юм шүү. За бидэнд та энийг анхаараа 4 жилийн өмнө ямар юм болсон бэ гэхээр за та энийг мэдэхгүй л дээ. Бид BitClub-ыг эхлэхэд биткойны үнэ нь $250 тэнцсэн байсан. Дараа нь 2 дахин багассан. $450 байсан, 2 дахин багассан. За бид $550-оор биткойн худалдаж аваад хадгалсан бол $270 хүртэл унчих байсан байна. За ингээд ийм байдалтай нэг $200-ны үнэтэй жил хагас байсан. Жил хагас. Дараа нь нэг жил хагасын дараа буцаад нөгөө авсан үнэн дээр ирсэн. За үнэлэгчийн пүүлийг авахд нэг 7 биткойн ирж ирсэн. Гэтэл үнэлэгчийн пүүл буюу 3500-ийн пүүл 7 биткойн өгсөн. Сүүлийн 4 жилийн хугацааг ингээд харахад бол биткойн олборсон биткойн худалдаж аваад хадгалснаас ашигтай байгаа юм л да. За 17 оны эхнийг харъя. 17 оны эхэнд бол $1,000 байсан. Жохон унжээсэн. За миний бодлоор нэг оны эцэст $3,000 хүрнэ гэж бодож байсан боловч би алдсан байсан л да. Гэтэл $20,000 хүрсэн. Одоо өнөөдөр ихэд нэг $6,000 хавцаа очсон байна. Та 17 оны 1 сард биткойныг сонсоод биткойныг худалдаж аваад хадгалсан нь ашигтай байгаа. Хэрвээ та биткойн 20,000-тай байхад авсан бол өнөөдөр айхтар унтсан байна те та мэдчихэж байгаа. Эргээд 20,000-ын ханшин дээр хизээ ирэх юм 3 юм уу 6 сар юм уу 2 жилийн дараа ирэх үү энийг бол би мэдэхгүй л дээ. Тийм учраас тодорхой цаг хугацаанд ашигтай харагддаг, ашиггүй харагддаг. Миний хувьд бол криптовалютанд хөрөнгө оруулсан. Зөвхөн олборлолтод биш. Би Clubcoin, Ethereum, Bitcoin Cash худалдаж авсан, хадгалсан байгаа. Бас эфир, биткойн бусад криптовалютыг олборлолтод байрлуулж байна. Нэг өсөндөө би олборлолтод хөрөнгөө хийсэн, худалдаад аваад хөрөнгөө хадгалж байгаа. Би бол 100% криптовалютанд хөрөнгөө хийсэн боловч хөрөнгөө тархад байршуулсан. Хоёуланд нь байршуулдаг. Би тэгээд аль алийг л хийдэг. За танд баярлалаа. Ойлгомжтой тайлбарлаа. Надад нэг асуулт байна л да. Энэ асуулт бол танд амархан баг. Хин BitClub-д одоо олборлолтод хөрөнгө оруулсан бэ? Тэгээд оруулсан хөрөнгө оруулалтаас ихийг олсон хүмүүс байна уу?
Тэгэлгүй яг биднээс бит клубыг хэлж хахад нэг $400-500 байсан. $3,500-ийн пул авахд 7 биткойн олборлсон байна. 7 биткойн байсан. Хүмүүс бол 18 биткойн олборлсон байна шүү дээ. За энэ асуулт өөр байна. Надтай бол хөрөнгө оруулагч нар байдаг. Сүлжээний хүмүүс биш. Тоног төхөөрөмжийн талаар энэ хүмүүст сонин байгаа асуулт нь. Энэ юу гэсэн үг вэ? Төхөөрөмжийн төлбөр гэж юу? Төхөөрөмжийн төлбөр тэд бол яг үнэхээр төхөөрөмж авд юм уу гэсэн тийм баталгаа асуулт байгаа. Та блокчейн инфод орох юм бол бид биткойн олборлдог гэдгийг харна л да. Та бидний мөнгийг тэнд харж болно. Биднээсийн олборлолтоос орж байгаа мөнгийг ч харж болно. Бид бол олборлолт хийдэг төхөөрөмж байхгүй бол тэр биткойныг биднээс олборлож чадахгүй шүү дээ. Биднээс урамшуул шагналдвал яг энэ төрөвчнүүдээс буцааж өгдөг. Шинэ хүмүүс бидэнтэй хамтрахад биткойн ч юм уу биткойн кэшээр төлдөг. Энэ мөнгийг биднээс бол урамшуул орлогот нь хүмүүс тараагаад өгчдөг. Маш их юм гүйлгээ явагддаг. Биткойн кэшээс ч юм уу явдаг. Биткойн биткэшийн төлбөр бол энэ данснаас явуулдаг. Та энэ төрөвчийн түүхийг хараарай. Тэрэн дотор бол биткойн олборсноос ч мөнгө орж ирж байгаа. Тэр нь бол нэг $12-14 байгаа. Гарч байгаа зарлага бол нэлээд том 4,000 ч юм уу те 4,000 биткойн гарч ийн. Энэ бол биднээс тоног төхөөрөмж төлж байгаа мөнгө гэсэн гэж ойлгох ёстой. За энэ бичлэг бол Happy 24 нийгэмлэг зориулж орчуулж явуулж байна. Надад бол том нөхөн төлбөрийн талаар асуулт байна. Би бол энийг хэлээгүй. Би энэ талаар ярьдаггүй. Би сайтн дээр мэдээлэл бичдэггүй. За харин төхөөрөмж худалдаж авах суйрлуулахын тал дээр бол би хариуцдаггүй, өөр хүмүүс хариуцдаг байгаа. За биднээс бол нөхөн төлбөрийг Йошигоос авна. Гэхдээ одоохондоо бол орж ирээгүй. Яг хэд гэдгийгээ ч яриагүй байгаа. Ямар нэгэн дүн хэлхийг бол би хүсэхгүй байна. Би гар дээр мөнгө авсны дараа л тодорхой мөнгө хэд гэж орж ирсний дараа хэлэх боломжтой. Гэхдээ ямар ч үс энэ болно. Яг хэд гэдгийг мэдэхгүй байна. Эхлээд мөнгө авчи хүмүүстэй кабинет нь хуваарлаад өгчнө. Тэрний дараа за биднээс бүгдэнд нь нөхөн төлбөр өгчлөө гэдэг ингээд ямар ч асуудалгүйгээр ярина. Цаг тухайн үед нь нөхөн төлбөрөө өгчнө. Тэгээд хүмүүс бол та нарын муухай өгдгүү гэж ярихгүй байх баха. За энэ бол их сайн асуудал байлаа. Энэ мэдээлэл бол мэдээллийн сувг дээр тавигдсан байсан. Нэгдүгээр пул дээр компенсац буюу нөхөн төлбөр өгсөн гэж ойлгож байгаа. Ердийн өдөрт ордог орлогоос илүүгээр биткойноор 4 дахин өгсөн гэж бодож байгаа. За биднээс BitClub-ыг үүсгэснээс хойш бол өдрийн орлого дээр би үнэхээр анхаарал тавьж байгаагүй, харж байгаагүй. Бидэнд ингээд шинээр биткойн олборлоод орж ирдэг ч юм уу. Тэгэхэд бол яг системд бол мэдээлэл оруулдаг. Тэгээд хөрөнгө оруулагч нарт тараагаад өгчдөг. Яг өдөр болгон хэдэн биткойн ирдгийг бол би хардггүй, анхаардаггүй. Тийм учраас надыг ийм гээд битгий үзэн ядраа зүгээр л би анхаардаггүй маа. Би бүтээгдэхүүнтэй сүлжээний компанид ажиллаж байхад бол би тамиг татдаг, арх хэргэлдэг, чанаргүй бүтээгдэхүүн хэргэлдэг гэсэн. Хүмүүс тэгээд асуудаг л чи яагаад ийм байж эрүүл мэндийн бүтээгдэхүүн
тараадын өөрөө юм муу зуршилттай гэсэн. Би бол юусэн анхаардаггүйсэн. Би бол юунд анхаардаг гэхээр мөнгө л болоход анхаардаг гэсэн. Хүмүүс тэгээд бүтээгдэхүүн чинь сайн юм байна гэд би бүтээгдэхүүнээ зарчдаг. Хүмүүст бүтээгдэхүүн таалагддаг, худалдаад авчдаг. Тэгээд би мөнгө олж исэн. Хэрвээ хүмүүс мөнгөө хөрөнгө оруулалт одоо биткойн олборлоход хөрөнгө оруулах юм бол энэ маш их удаан явагдана. $50 болж унахгүй гэж бодож байгаа. Тэгэхэд бол бүгд ашиг орлоготой байлна л доо. Биткойн бол сар руу тэмүүлж байгаа гэж бодож байна биднээс. За би жишээ нь $20,000 хөрөнгөний биржид хийж үзчихсэн. Өөрийнхөө хадгаламжийг хадгалахын ял 4 сарын дараа $25,000 маань 15 цент болсон байсан. Энэ бол миний арилжааны хамгийн муу өдөр байсан. Бүх юм алдсан. Хин нэг нь одоо ямар нэгэн зүйлд хөрөнгө оруулалт хийхдээ ер нь алдах боломжтой шүү дээ. Бүх юм алдах боломжтой. Бүх юмаа ч алдна. BitCloud ч юм уу, гэрийн олборл ч юм уу, биткойн худалдаж авах ч юм уу, төрүүчтэн дээр хадгалах ч юм уу, ханш 0 болох ч юм уу. Энэ тохиолдолд бүх зүйл чинь 0 болох магадлалтай. Тэгэхдээ криптовалют бүгд болно ингэж бас бодож болохгүй. Миний хувьд бол бүх криптовалют бол 99.9% криптовалютад оруулсан. Олборлолт тийм ээ худалдаж авахд би хөрөнгө оруулалтад тараасан. 100% би ийшээ анхаарлаа хараад хөрөнгө оруулсан байгаа. Энэ чиглэл бол маш их хүчтэй чиглэл байгаа. Би жишээ нь бусад өөр төрөлд ингээд мөнгө алдах юм бол за би жишээ нь хөрөнгөний биржид хөрөнгө оруулалт хийх юм бол яах юм? Би өөрийнхөө хөрөнгийг нэг 2 дахин ихсгэн. Миний эцсийн зорилго 2 дахин ихсгүү. Гэл криптовалют дээр 3, 4, 10 дахин ихсгэх боломжтой байх нь хэнийг ч өрөхгүй. Хэнийг ч бүртгэхгүйгээр хөрөнгө өсгөх боломжтой. Би бол хамгийн сайн, хамгийн муу хувилбаруудыг жигэнж үздэг. Би мөнгө хаашаа их вэ? Хамгийн их ашигтай байлбар. Би энэ талаар бол хүмүүст бол ичдэггүй, хэн нэг ятгадаггүй, гуйдаггүй, уурладаггүй. Би зүгээр байгаад цаашаа ажилдаг, санаа зовдгоо хүмүүс ягаад бидэнтэй нэгдэхгүй байна гэж нэг их санаа зовдгоо л дээ. Хин нэг нь үгүй байвал би тэгэл цаашаа явж л байна. Миний хувьд бол хүмүүс бол энэ боломжийг битээ алдаасаа л гэж бодож байгаа. Раз танд одоо бүх асуултанд хариулсан баярлалаа. Бид сүүлийн 2 сард одоо бүр байдал сайжирна гэж ойлгож байна. За ойрын 60 хоногт бүх юм өөр болно. Олборлолтын хувьд бол ойрын 4-5 сард бол бүх зүйл шинэ болж шинэ олборлолтын ирээ эхэлнэ. За энэ бичлэг бол Happy 24 багт зориулж орчуулж байна.